Мөн улаан баатар хотод тийг мэдчилж байна. Яа, энэ хөө одоо хэд дахь дугаар болчихо? 88 болчихо. Март. Сүүлийн 2 3 дугаар дээр ороагүй гэсэн чи мартцсан биз дээ. Ажлаа хэлтээ ч одоо. Харин тий, сарин тий. Тэгээ сүүлд нилэн жоо ажилтаа хийж гад манай Дэ гэдэг шиг хоёр манд сүүлийн 3 дугаарыг хамтраад хийсэн байгаа. За тэгээд энэ удаа чинь одоо тэгээд сонгуйл одоо манай Монгол улсын улсыг бол ин ээлжид сонгуйл маань амжилтаа яваад ард түмэн маань дүнгээ тавиад хариун гарчлаа тий. За тэгээд манай аналогчд мэдээч хэрэг сонгуульд өдөртөө оролцсон байлгүй дээ. Харин дугуйн зүгээс итгэж байгаа шүү. Уул нь бол бид нэр надаа бол бас нэг санаа хэлсэн мэл да. Тэр нөгөө сонгуйл эхлэхээс өмнө яг ингээд залуучуудын сонгуульд оролцоо ний талаар холбогдлоо нэг ном уншвал гэж бодож байсан. Гэхдээ ойлгохтой ном ерөөсөө олдохгүй байсаар ингээд завгүй явсаар байгаад амжилсангүй. Гэхдээ ер нь дараа нь тийм нэг сэдвийн ном заавал унших хэрэгтэй юм байна гэдгийг ойлгосон. Ер нь тэр талаар бас те бусад орны жишээ ямар гэдэг бид нар хаана яваа гэдгийг ойлгол бас сонирхолтой байна. Аа, ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөх нь оо бол нь шүү дээ те ерөнхийлөгчнээс. Ер нь одоо сонгууль гэдэг одоо бид нар ерөнхийлөгчийн сонгууль гэдэг хүртэл одоо сонгуулийн талаар ярилцсаар байх л байх л та те. Тэгэхээр энэ талаар ч гэсэн бас ондоо номнаас мэдээлэл бол бас сонирхолтой байх бах тий. Тий, тэгээ сонгуйл руу тэгээд нэмж одоо илүү детальчилж ороод яах вэ гэх хүмүүс ойлгоход бол талцчих бах тий. Фотод бас удаачгүй байх. Би тэр шокнд ороо, шокноос аж гараагүй тий. Зөндөө олон хүн болгон сонгуулийн талаар ярьж байна. Тэгээс подкастаараа хүртэл яриад эхлэх юм бол сонсогчд байна. Аналог хүртлөө гэж барыг хэлж магадгүй. Тэгэхээр хоёулаа энээр цаашаа яриад яг уу шууд номрогоо орцгоё гэж бодчихъя. Энэ удаа тэтэрийн сонгож авсан ном бол The Upside of Stress гэд. Стрессийн сайн тал гэдэг тийм сонирхолтой номыг сонгож авсан байгаа. Тэгээ миний хувьд бол энэ номыг уншсандаа маш сэтгэл хангалуун байгаа. Бүр дотроос нэг юм ингээд аваа хайцсан юм шиг. Айгуу тийм эргчлөөг мэдэрч байгаа гэж хэлж байна. Та нар ч гэсэн энэ эргчлөөг мэдрүүлхийг интрэхийг би тэс яд хүлээж байна. Тэгэхдээ ер нь санаанд ингээд айгүй тийм гүнзгий амар сүртэй санаа биш ч гэсэн энэ бол ингээд биднэрт өдөр тутам амьдралдаа ингээд шууд хэрэглээ явах боломжтой тий. Маш хүн болгон бас хэрэглээсэ хүн болгон эндээс бас нэг ондоо харах үнцгийг олж аваад өөрийнхөө тий илүү хөлбөр болоход ашигласаа гэж бодож байна. За тэгээ номрууга деталь руугаа орохосоо өмнө ерөнхий вент тэтгчээ дурдъя. Үнэхээр одоо гүртэл манай ерөнхий вент тэтгчээр Denk Pharma маань ажилласаар байгаа. Тэгэхээр энэ гүртэл одоо энэ номын цагаан буй нэг номын их мэдлэгийг те бусад монголчуудаа хуваалцахад бид нартай байнга хамтран ажиллаж байгаа Denk Pharma-да Unlock podcast-ийн зүгээс те маш их баярласнаа. Байнга дахин дахин илэрхийлмээр байна. За тэгээд эрүүл амьдралын хэв маягийг дүг эцгээе. Эрүүл мэндэд чанарыг эрхэмлэгч podcast-ийн event тэтгэгч Denk Pharma. Манай сонсогчдын зүгээс бас Denk Pharma-д баярлалаа шүү. Ямар компани юм бэ? Яа тийм бэ гэж бас их талархлын мессежнүүд ирсэн. Тэгэхээр энэ завшааныг ашиглаа сонсогчдийнхээ өмнөөс ч гэсэн Denk Pharma-та баярлаж авдаг шүү гэдгээ хэлмээр байна. Аа тийм шүү. Тэгээд Denk Pharma-гийн нөгөө хоёр мөршүлэг маань хүмүүсийн ингээд чихэнд нь ингээд бүр суудсан байд юм шүү гэлээ. За энэ хүн номын зохиогч Kelly McGonigal Stanford-ийн сургуульд сэтгэл зүйн шинжилгээ ухааны заадаг профессор хүн байгаа. Тэгээ мөн энэ талаараа одоо янз бүрийн шагналуудыг бас авчээсэн гэм алдартай зохиогч байгаа. Kelly McGonigal-ийн хувьд бол одоо 3 ном бичиж чинь гурулаа олон улсын бестселлер болж тэг 28 хил дээр нийтдээ хэвлэгдсэн байдаг юм байна. За тэгээд энэ хүү номын маань гол агуулга мөн л ерөөсөл стресстэй. Стресс гэдгийг бид нэр дандаа тийм сөрөг утгаар хүлээж авдаг те. Хүн стресстгэр хүний оюу ухаанд муу те, сэтгэл зүйд муу, тэр үдгийх л одоо зүрх судасны муу, биед муу ч гэдэг юм уу те. Гэтэл үндэ стресс бол тийм муу зүйл байх албагүй те. Хэрвээ бид нар энийг зөв талаас нь ашиглаж чадах юм бол стресс өөрөө оюу ухааны сэтгэл зүйн хөвдөж гэсэн бид нар давуу тал үүсгэж болно. А тэр бүхэл одоо стресс ямар нэгэн хэмжээгээр хүний биед те илүү сайн байж болдгиймээ гэдгийг энэхүү ном дээр өөрийнхөө сэтгэл зүйн одоо энэ талаар хийсэн маш олон судалгаанаас одоо үр дүнгээс нь бол гаргаж ирсэн.
Тэгээд одоо гаргаж ирээд энэ хүн номыг бичсэн байна. За тэгэхээр хүн ном маань ерөөхдөө 7 бүлгээс бүрдэж байгаа тийм богинохон ер нь 7 бүлгээс богинохон ч багтай ер нь бол 7 бүлэг гэхдээ энэ ном бол бас тийм богино ном бол биш. Гэхдээ ерөөсөө стрессийн талаар байгаа тийм. Тэгэхээр одоо стресс гэж яг юу вэ гэж эхлэв тийм. Одоо стресс нь яаж хүнд давуу тал үүсгэж болдог талаар бичсэн байгаа. Тэгэхээр хүн болгон энийг уншаад бас сонсоод шууд амьдралдаа хэрэгжүүлэх бас боломжтой тийм. За тэгээд улаан бүлгийн нэр нь тайлбарлаад явъя. Аа эхний бүлэг маань болохоор стрессийн талаар хандлагаа хэрхэн өөрчлөх вэ гэдэг ийм бүлэг байгаа. За тэгээд сая наагийн хэллээ. Стресс бидний сансныг бодвол айгүй тийм сайн ашигтайгаар ашиглаж чадах юм бол энэ чинь бас эрүүл мэндэд хэрэгтэй зүйл юм шүү гэдэг тийм хэсэг. Аа энийг ингээд олон янзын судалгаагаар баталж харуулж байгаа юм л да. Тэгээ нэг судалгааг энд би жоохон дэлгэрэнгүй тайлбарлая. 1998 онд Америкийн нэгдсэн улсад 30 мянган хүн дээр нэгэн томхон туршилтыг явуулсан юм байна л да. Тэгээ 8 жилийн туршид тэр 30 мянган хүнийг ингээд дагаад хэрэг стрессд юм байна. Стрессийг юу гэж боддог хүн юм байна гэх ингээд тантал судалгаа хийсэн юм байна. За тэгсэн чинь муу мэдэн гэдэг юм бол энэ 8 жилийн судалгааны үр дүнд стресстэг хүн, стресстэггүй хүн хоёрыг харьцуулахад стресстэг хүн бүх магадлал нь 43% илүү байсан юм байна. За гэхдээ тэр судалгаанд оролцсон хүмүүс ингээд хоёр хувааж ирсэн юм байна. Нэг нь болохоор стрессийг сайнар боддог хүн, стресс бий сайн гэж боддог хүн, нөгөө хүн болохоор стресс бийнд муу хортой гэж боддог. Тийм хэсэг хоёр бүлэгт хуваагаад үтсэн чинь стрессийг бийнд байж болох зүйл, сайн зүйл гэж эргээр боддог хүмүүс нь болохоор хичнээн стресстэй тийм үйл явдал амьдралтанд тохиолдсон ч гэсэн энэ нь ерөөсөө эрүүл мэндэд нь ямар нэг нөлөө үзүүлэхгүй, үхэлд хүргэх ямар тийм риск болохгүй байсан гэдэг нь тогтоогдсон юм байна л да. Тэгэхээр энэ юуг харуулж байгаа гэхээр стрессийг хүн яаж харах вэ? Тэр өнцг нь л аюул чухал байдаг. Бид нар өмнө нь ч гэсэн хандлага гэдэг ном уншижсэн. Тэр ном дээр growth mindset гэдээ гардаг тий. Үсэн дээр чиг сэтгэлгээ гэдэг. Хүний альваг яаж харах гэдэг тэр өнцөг хандлага гэдэг маань амьдралыг одоо тодорхойлох маш тийм том хүчин зүйл гэдэг гэдгээр бас тэндээс харагддаг. Тэгэхээр тэр хандлага гэдэг зүйл минь аюу чухал юм байна л да. Стрессийг яаж харах гэдэг тэр өнцөг нь аюу чухал. Хоёр янзаар одоо стрессийг харах хандлага гэж болно. Эхнийх нь болохоор стресс мэдээж биеинд муу, миний үр бүтээмжийг муутгадаг, суралцах, өсөн дэвжих тэр зүйлд минь саад болตก гэж боддог хүмүүс байдаг. Ийм хандлагатай хүмүүс болохоор стрессээс аль болох хол байхыг хичээдэг. Бүхий л боломжтой нөхцөл байдлаар стрессээс тойрч гарахыг хичээдэг тийм хандлага байдаг. Харин хоёр дахь хандлага нь болохоор стресс үр бүтээмжийг дээшлүүлнэ, эрүүл мэндэд сайн, суралцах, өсөн дэвжихэд сайн үр нөлөө үзүүлнэ гэж тэгж боддог хандлага гэдэг. Энэ хандлагатай хүмүүс нь болохоор стрессийг эргээр хүлээж авдаг, стрессийг яаж одоо зүгээр ашиглаж болох уу гэдэг талаас нь хардаг юм байна л да. Тэгээд та бидний таамаглаж байгаачлан ихэнх хүн бол эхний хандлага одоо сайн дурдсан хоёр хандлага эхнийх нь хандлагат хамаардаг хүмүүс эдэг. Стрессийг муу гэж боддог, стрессээс айдаг. Харин хоёр дахь тэр хандлагатай стресс бол надад сайн гэж боддог хүмүүс нь стрессийг стресстэй ямар нэгэн үйл явдлыг бол өөр тохиолдох одоо зайлшгүй тохиолдож болох тийм сорилт гэж үздэг. Тэгээд тэр хүмүүс илүү ямар ч тийм сорилттой тулгархад бэлэн өөртөө ихтэй тийм хүмүүс байдаг юм байна. Тэгээд хамгийн гоё нь стресст яаж хандж байгаа тэр хандлага нь стресс биднийг дарлах уу эсвэл бид тэр стрессийг ашиглах уу гэдгийг ингэж тодорхойлж байгаа болохоор энэ мэдээд авчих нь л хамгийн чухал. Мэдэж авах гэдэг бол одоо хандлагыг өөртөө төлөвшүүлэх маш энгийн бөгөөд хамгийн хүчрэх зэвсэг юм шүү гэж энэ номонд бас өгүүлсэн байгаа. За тэгэхээр Дегиман тэр стресс бас ингээ хүнд давуу тал үүсгэж болдог, давуу тал болгож ашиглаж болдог талаар ярьлаа л та тий. Тэгэхээр хоёрдугаар бүлэг маань beyond fight or flight гэж байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр зохт эсвэлд тулалт гэх хариу үйлдэлээс та илүү давж гараа те тэрнээс өөр бас юу байж болох вэ? Тэгэхээр энэ би fight or flight гэж одоо сонсогчд маань бас хэд хэд удаа номнууд дээр гарч ирсэн сонссон байж одоо магадгүй санджаж магадгүй. Энийн юу гэсэн үг гэхээр хүн одоо яг орчуулах юм бол те зухт эсвэл ерөөсөө тулалт те хүнд одоо ингээд хүнд дайсан гараад ирэх юм бол те одоо ялангуяа бүр хүн гэдэг эволюцийн хувьд ингээд дээр үед те
Аратан амьтанд барьж идэг ч юм бүр тэр дээр үедээ одоо хүний тархины нэг хэсэг нь одоо амигдала гэж ярьдаг. Тэр хэсэг маань хүнийг аврахын тулд те одоо хүний ДНК-д нь хүртэл ингээ шингэсэн нэг тим хариу үйлдэл юм байл та. Тэр нь одоо жишээлбэл одоо энд эндээс бар ч юм уу хүний дайсан гараад ирэх юм бол хүн өөрийн мэдлэхүү ингээ зүхтдэг. Эсвэл ингээд урдаас ирж байгаа бөмбөг ингээ үрээд ирэх юм бол тэр өөрийгөө хамгаалдаг ч юм уу, тэр урт бөмбөгийг аваад гараараа гинэт цогтдаг ч юм уу те. Тэр ийм гинтийн өөрийгөө хамгаалсан одоо тэр хариу үйлдэлийг одоо fight or flight response буюу те зүхт эсвэл тулалт гэсэн хариу үйлдэл гэж ерөнхийдөө сэтгэл зүйн шинжилгээ ухаан дээр үздэг. Тэгэхээр энэ маань яг дээр тухайн үедээ хүн ингээд дүнгэж бусад амьтны шиг тэр байх үед бол хүнийг ингээд араатан амьтнаас тэ өөрийгөө хамгаалахад гаргадаг тийм одоо хариу үйлдэл байсан. А гэхдээ одоо орчин цагийн хүн гэдэг бол тэ одоо баавгаан төвөгддөг учраас тэ тэгэхээр энэ амигдала гэсэн тархины нэг хэсгээс гардаг тэр хариу үйлдэл бол өнөөдөр биднэрт хэрэггүй юм байна л да. А тэр нь эсэргээрээ бид нарт дандаа жоохон гай болох гээд байдаг те. А харин одоо хөвслийн үед хүний тарих илүү юу руугаа хөгжсөн бэ хэрэг одоо тэр аратан амтны шиг одоо хүн шиг амтны шиг хүн байхдаа бол яг амагдал илүү том тарих байж хагаад а одоо болохоор илүү логик сэтгэлгээг одоо хөгжүүлдэг одоо prefrontal cortex буюу те урд одоо бидний одоо духны хамгийн урдхын тархин хэсэг бол хамгийн одоо мундаг болж хөгжсөн байдаг, хамгийн том болж тэр нь бол бидний өнөөдөр бүх юмдаа хэрэгэлдэг логик сэтгэлгээтэй сэтгэлгээг хөгжүүлдэг одоо эсвэл тэрнийг боддог тарих байхгүй. За тэгэхээр яагаад энэ цухт эсвэл тулалд хариу үйлдлийн талаар яриад тань өгөхээр яг энэ хариу үйлдэл маань хүнийг өөрөө ингээд бас стресст үлдэхтэй. Яг ямар нэг аливаа нэг тим одоо хицүү байдалд ордог ч юм уу, эсвэл ингээд аюул тохиолдог ч юм уу, тэр үед бол яг хүний нөгөө одоо гормон кортизол, адреналин гэд ер нь хүний стрессийг мэдрүүлдэг тэр гормон бол өндөр хэмжээгээр маш өндөр тунгаар генетик ялгарч эхэлдэг. А тэгэхээр тэр үед бид нэр ерөнхийдөө яах вэ гэхээр одоо чир бил нэг жишээ авъя л та тий одоо би нэг бол өөрөө зохиоч энэ жишээ. Одоо хашааны гадаа ингээд явжсэн чи айлын нохоо ингээд генетик дайрал ирлээ заяа. Ингээд аймар ардаас нэг өөрийн мэдлгүй нөгөө хүн чи яадаг вэ гэхээр хажуудаас өндөр хашаан дэгээр ингээд даваад үсэрсэн байдаг тий. Тэгэхээр дараа нь бодоо би яаж энэ хашаан дэгээр даваад үсэрсэн байдаг юм болоо гэд. Энд номон дээр бас нэг жишээ байсан болохоор хоёр охин хоёр одоо одоо тинейжер буюу те дүнгийн одоо өсвөр насны хоёр охин ингээд аавтайгаа байжсэн чи аавд гинт нөгөө машины дор ороо дарагдчихдаг байхгүй тракторын дор. Тэгсэн чи нөгөө хоёр охин чинь сандарсан да нөгөө тракторыг ингээд өргөж жоод аавгаа гаргаад аварцсан байдаг. Тэгээд дараа нь тэр хоёр жоохон охин яаж тэр одоо хүнд тракторыг өргөснөйг хин ч ингээд бодоод ойлгохгүй тэр хоёр охин ч гэсэн яаж яваад өргөснөй ч ингээд мэдтгүй те. Тэгэхээр энэ нь болохоор яг тэр нөгөө fight or flight response буюу те зүгт эсвэл тулалд гэдэг тэр хүний хариу үйлдэл ингээд одоо үзүүлж байгаа хэлбэр юм байна л да. Яг тэр нь болохоор хүнд ингээд хүний баг ингээд бодомж бодох сөхөөгүйгээр одоо тэр логикоор боддог сэтгэлгээг шууд блок хийгээд тэр тарих одоо эсвэл зогт эсвэл ингээд тэр одоо үйлдэлээ тэг хүнд өсөн чамаагүй хий гэсэн одоо хариу үйлдэл үзүүлдэг юм байна л да. За тэгэхээр энэ стресс гэдэг үг маань ерөнхийдөө хаанаас гаралтай те хизээ бид нэр стрессийг ингээд ойлгож эхэлсэн те. Тэр энэ нь бол ер нь бол 100 ч гаруй жил болоогүй юм байна л да. Энэ хөгтгөнийг бид нээж олоод 1936 онд Унгрийн одоо endocrinologist буюу одоо гормоны өөрчлөлтөөс борж ингээд хүмүүст гардаг янз бүрийн өвчнүүд байна те. Одоо жишээ би одоо чихрийн шижинч гэдэг юм уу те. Тэрийг судалдаг хүнийг эсвэл эмчийг хэлдэг юм байна. Унгрийн Ханс Селигсен гэдэг эмчтэй нэг тийм туршилт хулгнууд дээр хийжсэн. А тэр нь болохоор ер нь гормоны өөрчлөлт тэр хулгууд дээр явагдахад те яадаг юм байна. Тэгэхээр ерөнхийдөө сэтгэл зүйн шинжилгээ ухаан дээр ч гэсэн янз бүрийн туршилтууд бол маш их хулгнууд дээр хулганд одоо lab rat гэдэг шүү дээ. Тэгээ лабораторийн хулгнууд дээр хийгдээд тэгээ тэрнээсээ буцаад нөгөө бид нэр өөрсдөө хүлээж авдаг юм байна л да. Тэгэхээр тухайн үед бол хулган дээр бол маш их туршилтууд явагддагс одоо ч явагддаг байгаа. А тэгээд тэр хулганд үхрийн
өндөвчнөөс ингээ гормон аваад хулганд хийгээд тэ тэрний өөрчлөлт нь юу болох вэ гэж харсан юм байна л да. А тэртэл энэ процессээс ерөөхдөө юу болгсон бэ? Хулгануд нь ингээл насраад байсан юм байна л да. Гэтэл тэр нь тэр гормоны өөрчлөлтөөс илүүтэйгээр тэр хулгнууд одоо тэр гормоны өөрчлөлтөөс юм эсвэл тэрнээс авсан стрессээсээ болоод стрессээ одоо өөрийгөө менеж хийж чадахгүйгээр хулганд бол ингээд одоо өвчтэй болоод ч юм уу те эсвэл ходоод нь шархлаа ч юм уу эсвэл хавдар тусаа ч юм уу хүүхэдээс юм байна. Тэгээ эндээс бол сели бол стресс гэж юм байдаг юм байна те. Тэр нь болохоор хүний одоо биеийн одоо тухайн одоо сэтгэл санаагаар одоо унгааж байгаа ч юм уу тэр те. Тэр стресс өгч байгаа зүйлээс болоод биеийн гарах өөрчлөлтөөс те өөрчлөлтийг одоо стресс гэж тодорхойлж гаргаж ирж ирсэн юм байна. А ер нь бол мань хүнийг бол стрессийн эцэг гэж хочилдог те. А Нобелийн шагналт бол 10 удаа нэр дэвшээд бодвол авч чадаг үйл юм шиг байна л да. А тэгээ хамгийн анхны тем стрессийг хэрхэн менеж хийх вэ гэсэн ном гаргаж ирсэн юм байна. За тэгээ бас сонирхолтой нь бол тухайн үедээ мань хүнийг тамхины томоохон компаниуд бол спонсорлдог ивент идэгдэг байсан. Тэгээ юун дээр ашигладаг байсан бэхээр тамхиг ерөөхдөө тий стресс гэсэн одоо өвчин одоо тий аюултай зүйл хүнд ингээд тэрийг нь одоо тайвшруулж тий гаргахын тулд тамхи татах хэрэгтэй гэдэг тий тамхи тус болдог гэж ерөөхдөө одоо реклам хийлгүүлдэг байсан байгаа. А тэрийг Америкийн конгрессийн өмнө хүртэл тамхи бол хүний биед ашигтай тий стрессийг ингээд алга болгодог, стрессийг менеж хийхэд маш чухал үүрэг гүйцэтгэж гэж рекламдаж тухайн үедээ конгрессийн өмнө хүртэл ярьж байсан түүхтэй. Тэгэхээр тэр үеч одоо 60 70-аад оны үед үндэ яг Америкт бол тий тэр үед Америк тамхи татахыг бол муу зүйл гэж боддгоо, харин ч эрүүл мэндэд сайн зүйл гэж ярил рекламддаг байсан байгаа. За тэгээд яг энэ fight or flight response гэж яриад байгаа шүү дээ тий. Энэ тул одоо энэ ойлголт маань бас 1915 үед яг Harvard-ийн Harvard-ийн анагаахын сургуулийн эмч гэж багш анх энэ одоо энийг нь одоо олж илрүүлжтэй энэ тийм flight or fight эсвэл тулалд эсвэл зүхт гэдэг нэрийг бас ингээд үгжсэн юм байна л да. Тэгэхээр ер нь л альва ингээд зүрхтэй зүрхэн цохилдог амтан болгонд бол байдаг зөвхөн хүн гэлтгүй те. Тэгэхээр муур хулган бүгдэнд нь ингээд байдаг юм байна л да. Тэгэхээр энэ нь бидний ДНК-д ингээд бүр шингэсэн те. Бидний тархины нэг хэсэг нь хүртэл зөвхөн энд зориулж ажилдаг те. Аа тэгэхээр хэлэх гээд байгаа санаа нь ерөөсөө л нөгөө бид нар одоо жишээлбэл ингээд стресс авах ч юм уу те. Стресс ингээд одоо ямар альва нэгэн зүйл санаа зовох ч юм уу, ямар нэг аюул төрлөө гэхэд автоматар те одоо тэр fight or flight буюу нөгөө зүхт эсвэл тулалд хариултал руу орчих гээд байдаг те. Тэгэхээр орчин цагийн биднэрт бол тэр шаардлагагүй, харин илүү логик одоо урддаг тэр кортекс тэрхээр хараад хүлээж аваад илүү логикоор бид нэр одоо хариултал үзүүлэх юм бол тэр нь биедж ашигтай, бидний гаргаж байгаа шийдвэрч оновчтой болон эрүүл мэндэд илүү тустай юм байна л да. За тэгээд одоо стресс нь яагаад давуу талтай гэж хэлээд байгаа, стресс яаж тус болдгийг ингээ те. Тэгэхээр энэний бас нэг хэлбэр нь болохоор стресс нь өөрөө тийм одоо social connection буюу те одоо хүмүүсийн хоорондын харилцааг үүсгэхэд нь бас ингээд давуу тал болж өгдөг юм байна. Яагаад гэхээр ингээд нөгөө хүмүүс хоорондоо ингээд тэмэрдэг ч юм уу, үнсдэг ч юм уу те, эсвэл одоо секс хийж байхдаа ч юм уу тэр үедхийг хэл хүүхэд ингээд ээжийнхаа мем хөгч явахдаа ч юм уу те, тэрний гормон ялгардаг юм байна л да. Тэр нь тэрийг болохоор одоо хайрын молекул гэж бас нэрлэдэг юм байна л да. Эсвэл ингээд тэмэрлэх гормон ч гэдэг юм уу те. Тэгэхээр хүн ингээд нэг хайрын нэрэл мэдрэх тэр үе шүү дээ, тийм үү? Тэр нь болохоор яг тийм яагаад тэгэхээр гормон ялгаруулж байгаа учраас яг тэрийг мэдэрдэг юм байна л да. Тэгэхээр яг тэр гормон буцаад нөгөө хүний зүрхэнд те, зүрхэнд одоо янз бүрийн жижигхэн одоо алдаа ч юм уу гарах юм бол тэрийг нь ингээд засч яадаг. Тэгтээ ямар нэгэн дамеж юм уу дамежийг нь буцаад засч яадаг. Тэг хүний өөрт айгүй тийм хэрэгтэй. Нэгдүгээрт одоо гой мэдрэмж хайр мэдрүүлдэг. Хоёрдугаарт хүний зүрхэнд зүрхний эрүүл мэнд, зүрхний зөв ажиллагаанд нь бас тустай байдаг юм байна л да. Тэгээ мөн цаашаага хүн
цаашаа сайжраад те илүү юмыг сураад ингээд үсэн дэвчгэд бас стресс бас тосволд юм байна. За тэгээд энэ стрессийн гурван нөлөөний талаар цаашдаа энэ дараа дараагийн бүлэгт жоохон дэлгэрэнгүй тайлбарлая. Тэгэхээр хамгийн эхний хэсгэн болохоор стресс бол амьдралыг утга учиртай болгодог талаар гардаг л да. За тэгээд утга учиртай амьдрал бол стресстэй амьдрал юм аа гэдэг бүлэг ба. А энэ дээр стрессийн парадокс гэдэг нэг хувь тун талаар тайлбарладаг. 2005 онд нэг 121 улсын нийт 125 мянган хүн дээр юм туршилт явуулсан юм байна. Тэгээд тэр хүмүүсээс та өчигдөр их хэмжээний одоо стресс мэдэрсэн үү, стресстэй байсан уу гэдэг асуултыг асуусан. Тэгээд тийм гэж хариулах юм бол стресстэй гэдэг. Тэгээд тийм гэж хариулсан хүнийхэн процентоор нь тухайн улсын стресс индекс гэдэг зүйлийг гаргаж ирсэн юм байна. Энэ 121 улсыг ингэж хасаагаадсан чинь стресс индекс нойрлцоогоор дунджаар 33% байсан гэсэн үг. Тэгэхээр нийт оролцогчдын 33% нь би өчигдөр их стресстэй байсан гэж хариулсан гэсэн үг. За тэгээд мэдээж энэ индекс нь улс орон болгоно ялгаатай байсан. Энэ стресс индексийг нь бусад тухайн улсын ингээд өөр өөр үзүүлэлтүүдтэй ингээд харьцуулаад үзсэн юм байна л да. Жишээлбэл дотоодын нийт бүтээгдэхүүн, хэр урт насалж ийн гэдэг, хүн амынхаа насжилт, мөн хүн амынхаа амьдралдаа хэр их хаз жаргалтай сэтгэл хангалуун байна гэдэг тэр одоо үзүүлэлтүүдтэй ингээд харьцуулаад үзсэн. Тэгсэн чинь юу гарч ирсэн бэ гэхээр стрессийн индекс нь өндөр байх тусмаа тухайн улсын GDP нь өндөр, дотоодын нийт бүтээгдэхүүн нь өндөр, дээрэс нь урт насалдаг, тэгээд амьдралдаа илүү аз жаргалтай, сэтгэл хангалуун байдаг тийм хандлага харагдсан юм байна л да. Энийг болохоор эрдэмтэд стрессийн парадокс гэж нэрлсэн юм байна. Стресстэй байх тусмаа улс үндэстний сайн сайхан амьдрах магадлал нь илүү өндөр байдаг гэсэн тийм тунаар ингэж тайлбарлаад байгаа юм байна л да. Тэгээд энэний цаана нь болохоор яг юу байдаг вэ гэтэнгүүт, ер нь яагаад стрессдэг вэ гэтэнгүүт айгүй тийм чухал зүйл нь одоо ямар нэгэн байдлаар өөрийнхөө сансны зургаар явахгүй ч юм уу тийм нөхцөл байдал стресстэг. Тэгээд тийм чухал зүйл олонтой хүн байх тусмаа стресс магадлал нь өндөр үүдэг. Тэгэхээр амьдралдаа айгүй олон тийм чухал зүйлтэй хүн бол яг сайнаар хэлэх юм бол айгүй утга учиртай амьдралтай хүн гэж бас хэлж болохоор байгаа юм л та. Тэгэхээр утга учиртай амьдрал бол стресстэй амьдрал юм аа. За тэгээд яагаад утга учиртай амьдрал нь ингээд стресстэй болоод байгаа юм бэ гэж бодоод үзэнгүүт яг ингээд хүн илүү завгүй, илүү өөртөө янз бүрийн үүрэг ачаал авах тусмаа амьдралаас авах аз жаргал, сэтгэл ханамж, кайф нь бас эргээд өндөр байдаг юм байна. Тэгээд дээрэс нь стресс гэдэг зүйл маань хүн бас амьдралаас тэр утга учирыг хайх тэр сэтгэлийг нь төрүүлж өдөөж өгдөг юм байна л да. Бид нар бас өмнө нь уншижсэн Search for Meaning гэдэг ном байдаг. Утга учирыг эрэлгээд ном уншижсэн. Тэндээр болохоор дэлхийн 2 дугаар дайны үед еврейчүүдийн шоронд сэтгэлийн дарамттай стресстэй тийм орчин нөхцөлч гсэн хүн амьдралаас утга учирыг хэрхэн яаж ингэж хайж байгаа, эцэстээ олж байгаа, утга учиртай амьдралыг цогцлоож байгаа талаар гардаг шүү дээ. Тэгэхээр хүн бол стресстэй нөхцөл байдалд орох тусмаа тэндээс утга учирыг олж хайх гэдэг тэр сэтгэл нь төртөг, тэр утга учиртай амьдралыг бас гаргаж ирч чаддаг юм байна. Хүмүүстэй ингээд ерөөхдөө гэр бүл зохиогоод нэлээ ингээд амьдрал нь ачаалтай стресстэй болоод ирэх тэр мөчүүд нь бас зэрэгэрэ хамгийн ихтэй амьдралын аз жаргалтай мөчүүд байдаг юм аа. Жишээлбэл хүүхдтэй болох те дөнгөж хүүхдтэй болох шинэхэн эцэг эхчүүд бол энэ хүүхдтэй болсон цаг үеийг бол амьдралын хамгийн аз жаргалтай үеуд байсан. Гэхдээ бас хамгийн их ачаалтай, хамгийн их стресстэй өдөр хоногуд байсан гэж нэрлэдэг юм байна. Тэгээд энийг болохоор Английн бас шинэхэн эцэг эхчүүд төр судалгаа явуулахад нийт одоо шинэ эцэг эхчүүдийн хамгийн одоо амьдралдаа аз жаргалтай байсан үе, дээрэс нь хамгийн стресстэй байсан үе бол хүүхдтэй болсон үе эсэ гэж ингэж хэлсэн байт юм байна. Эсвэргээрээ тэгвэл бид нар стрессгүй болчвол яах вэ гэд бодоод үзэнгүүт стрессгүй амьдрал гэдэг бид нар яах вэ ингээл айгүй аз жаргалтай, амгалан тайван байх юм шиг бас төсөөлгөлтэй тий. Стрессгүй болчихсан, ийм юм санаа зовхоо болчихсан, өө зүгээр тэгээд ажил хийхгүй сайхан наран бие шараад хааны газар бич дээр хвчих хайсан ч гэдэг юм. Тийм ингээд айгүй аз жаргалтай болгох юм шиг төсөөлдөг. Гэтэл тийм нөхцөл байдалд ороод ирэхээр хүмүүс сэтгэл готролд ордог, хямардаг гэдэг нь гэж ажиглагддаг юм байна л да. Энийг болохоор хөгжингүй орнуудын тэтгэврт гарсан хөгшчүүд дээр ингээд жишээ гаргаж тайлбарласан чинь нэлээд өндөр тэтгэвртэй, тэгээд тэтгэврийнхаа мөнгөөр хүснээрээ аялдаад амьдраад явах боломжтой. Мөртлөө
сэтгэл готролд орох, сэтгэлийн хямралд орох магадлал нь жирийн хүмүүсээс 40% их болсон гэсэн тийм тоо баримт байдгийн байна. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо өнөөдөр маргааштай байгаа энэ стрессээ бид нар завгүй байх, ачаалльтай байх, аз жаргалтай байх гэдэг өнцгөөс нь харах юм бол стресс бидэнд харин ч их давуу тал болгож байгаа те сэтгэл готролоос бидрийг хамгаалж байгаа юм байна шүү гэж бас бодож болох юм байна. За дараагийн бүлэг маань хэрхэн те одоо стресс одоо альва хийх гэж байгаа зүйл ирэх гэж одоо юу гэдэг юм маргаашийн шалгалт ч гэдэг юм уу шүүлэг ч гэдэг юм уу те сэтгэл түгших санаа зовх зүйлүүд их гардаг да те. Тэгээд тэрнээсээ болоод бид нэр стресстэй байдаг те. Тэгэхээр тэрийг anxiety гэж ярьдаг да англиар бол ер нь тийм одоо альва зүйл санаа зовоод сэтгэл түгшээд те. Тэгэхээр тэрийг харин ч эсэргээрээ альва одоо надад тулгарч байгаа зүгээр л нэг тийм даваа те. Тэрийг би даван гарч чадна гэсэн сэтгэлээр хандлагын талаар дараагийн бүлэг маань тайлбарлаж байгаа. Тэгэхээр энэ нэг сонирхолтой жишээгээр эхэлж байгаа юм л да. Та ингээд өөрийгөө маш олон хэдэн зуун ажилчдынхаа өмнө одоо тэр компани гүйцэтгэх захирал болоод ингээд презентац тавьж ийн гэдэг төсөөлдөө. Бүгдээрээ чамааг ингээд ажиглаж ийн те, чамаар ингээд хэдэн зуун хүн ингээд чиний юу хэлхийг сонсоод ажиглаж ийн те. Гэтэл яг тайзны өмнө гарахаас өмнө чиний ингээд зүрх чинь ингээд пүн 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 гэж хурдан цоглол гарын алга чинь одоо нороолтэй чиний амчин гэл хатаал ходоот чинь чихэрч дугуралтай. Тэгэхээр тэр үед яг хүн яах ёстой вэ? Яг ийм асуулт тавьсан байна. За тэгсэн чинь Харвардын бизнесийн сургуулийн оюутнуудаас ингээд багш нь яг энэ үед асуусан юм байна л да. Хэрвээ чи тэр презентацыг тавих гэсэн бол энэ үед өөрийгөө ингээд тайтгруулах байсан уу? Эсвэл харин ч эсэргээр тэрт нөгөө сэтгэл хөдлөлөө те илүү одоо embrace гэдэг те embrace гэдэг нь тэр сэтгэл хөдлөлөө харин ч тэрвэргээд тэр сэтгэл хөдлөлөөрөө ингээд яваад орхон зөв үү? Таны хариу юу байх вэ? Дээгэ чи юу гэж бодож чинь? Чи яах вэ? Би энэ номыг уншихаас өмнө авах юм бол за өөр зүйлийн талаар бодъё те тайвшри тайтгарь тэр талаас нь илүү бодох юм. За би ч бас яг тэгж бодож байсан. Өөрийгөө илүү яаж игээд яаж тайвшруулах вэ? Гүнзгий амьсгаа авдаг ч юм уу, ондоо юм боддог ч юм уу те. Тайвширнаа гэж чи чадна тайвшир гээл те. Тэгэхээр яг одоо битээрийн хэлсэн шиг нийт оюутнуудын маань 91% нь хамгийн зөв хийх зүйл маань өөрийгөө тайтгаруулгаа гэж хэлсэн байна. Гэхдээ энэ номын одоо зохиогчийн зөвлөснөр бол өөрийгөө тайтгаруулахаас илүүтэйгээр те яг тэгэхээр одоо өөрийгөө тайтгаруулах ч юм уу эсвэл одоо яана би өөртөө баларсан би өөртөө бутаа болгоно би одоо өөртөө яг ингээд тэндээ гараад ингээд үгэлж чадахгүй ингээд хамаг юм мартах байх тагээл тэндээ санаа зовх тусам ингээд тэр нь ингээд үүрт нь гай болоод байдаг те харин тэрний оронд илүү нөгөө feel excited те одоо илүү сэтгэл хөдлөл яг тэрүүгээрээ зорж ороод те тэр талаараа илүү эрг байгаад яг тэр энерги өөрө гарч ирэхтэй яг ингээд тэндээ өөрийнхөө эсвэл презентац тавихтаа ингээд ашиглаа гэж хэлж байгаа. Хэрвээ тэгэж чадах юм бол нөгөө одоо тухайн үед бол мэдээж хүний тэр одоо стресстцэн үе байна те. Тэр тэрийг бас ингээд одоо давуу тал болгоод тэр гарч ирж байгаа тэр одоо стресснес болоод тэр өөрийнх нь тэр хариу үйлдэл нь одоо биеинд те одоо зүрхэн цоглоод зүрхэн маш пүг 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 гэж хурдан цоглоод хөлсөнд гараал те. Тэрийг одоо тэр чинь хүний стресст үзүүлж байгаа хариу үйлдэл байхгүй тийм. Тэгэхээр тэр хариу үйлдлийг нь өөрөө эргээр хүлээж аваад тийм. Тэрийг өөрийгөө одоо тэр энергиг нь одоо харин ч одоо тийм эрч хүчтэй байхдаа ашиглаж ингэж чадах юм бол одоо нөгөө стрессийг тийм ингээд илүү өөртөө давуу тал болгож ашиглаж байгаа нэг бас хэлбэр юм байна л та. Тэгэхээр стресс мөн альва одоо хийж байгаа ажлын тийм үр дүн хоёрын хооронд ингээд харилцсан уялдаа байгаад байна л да. Стресстэй хүн стресстэй байх тусам одоо гэхдээ яг хөө мэдээж стресстэй байх тусам одоо онон ч юм уу тэг хийж байгаа ажил нь илүү үр дүнтэй. Гэхдээ мэдээж дандаа бол дандаа хийсэн илүүдгээр тэ одоо жишээлбэл амар стресстэй болохоор амар үр дүн гарна гэсэн үг шүү дээ. Гэхдээ ер нь бол ингээд одоо moderate буюу тэ стресс нь ямар нэгэн хэмжээгээр тэр стресстэй байх тусам үр дүн бол ингээд илүү гардаг юм байна л да. Тэр стресс чинь ингээд хүний
одоо бид нэр ингээд стресс гэрэл ингээд сэтгэл санаа зовх гэж бодоод байдаг. Гэхдээ энд стрессээс болоод хүний нөгөө одоо бие организмын хариу үйлдэл ба штэ. Тэр нь одоо зүрхний урд нь цохлох ч гэдэг юм уу те. Ямар янз бүрийн тэг кортизол гэд одоо стрессийг одоо адреналин гэд бодисууд ялгарч дээ те. Тэр энэ би физикийн хувьд ингээд бас хариу үйлдэл үзүүлдэг. Тэрийг нь бас одоо ингээд зөв болгож одоо өөртөө хэрэгтэйгээр ашиглаж болдго юм байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт бас яг тэр ялгарч байгаа гормон ч юм уу тий биеийн тэр үйлдэл нь буцаад хүнд ингээд эрүүл мэндэд ч гэсэн тустай байх боломжтой байдаг юм байна л та. Тэр энэ дээр бас өгсөн нэг сонирхолтой жишээ нь жирэмсэн эмэгтэй байна тий. Тэр энийг бас би бас жоохон итгэх гэж жоохон хэцүү байсан. Жирэмсэн эмэгтэй стресстэй байна шүү дээ тийм үү. Тэр хүү хамаагүй стресстэйж болохгүй тий. Гидсэндэх одоо тэр одоо 7 сартай хүүхэд нь зулдчих вэ, янз бүрийн асуудал үүсчих вэ гэж бид нар бол хэл ойлгон тийм үү. Гэтэл үүндээ ямар нэгэн хэмжээгээр 7 сартай хүүгээ тээж байгаа ээж юм тий. Стресстэг нь тэр одоо өөрийнх нь тэр 7 сартай үрд нь бол ингээд ялангуяа тархиныхан хөгжил нь илүү супериор хөгжгөт тий. А биеийн хөгжил нь хурдан явхад бол ингээд тус болдгийн байна л да. Тэгэхээр тэнтэн хүүхэд нь бол нэг резилиенс буюу тийм даван туулах чадвар ингээд бас тэнд тэр чинээгээр ингээд үүсч идэг юм байна. Тэгэхээр яагаад тэгэхээр хүн ингээд стресстгэр тэр хариу үйлдэл үзүүлж байгаа тэр чин одоо ямар нэгэн хариу үйлдэл үзүүлэн тийм үү. А тэгээд буцаад тэр хариу үйлдэлээсээ ингээд дараагийн тэм стресстэх тохиолдол гарлаа гэдэг эндээсээ суралцаад те хүн илүү одоо урагшилж идэг юм байна л та. Тэгэхээр тийм учраас хүн бас ингээд байглаасаа ч гэсэн тийм стресс гэсэн хариу үйлдэл бол ингээд заавал гарч иж буцаад ингээд хүн өөртөө тэрийг ашигтайгаар одоо хийдэг эсвэл ингээд хийх гэж байгаа ажлаа бүтээдэг эсвэл одоо агнжсэн бол тэрийг агнж чаддаг ч юм уу те тэгдэг юм байна л та. За тэгэхээр энэ нь бас цаашаа үнд оо бас янз бүрийн нөлөөтэй. Ер нь бол аливаа ингээд үйл оо зүйл гараад ирэхэд оо эсвэл оо юу гэдэг дээр үйд бол ингээд занал хийлдэг хүн хүний ингээд амьруу занал хийсэн зүйл гараад ирэхэд шууд автоматар хариулт үзүүлдэг те. А гэхдээ өнөөдөр тэрийг өнөөдөр бид нар ингээд тарих тэрийг болохоор занал хийл гэж янз бүрийн хүлээ шууд хүлээж авчих гээд байдаг те. Тэр занал хийл гэдгээсээ илүүтэйгээр минь надад тулгарч байгаа зүгээр нэг тийм бэрхшээл те. Харин тэр бэрхшээлийг би илүү даван туулах ёстой гэсэн үүднээсээ өөрийнхөө хандлагаа ингээд өөрчилж чадах юм бол тийм майндсет буюу тэр хандлагыг бид нэр өөрчилж чадах юм бол тэр стресс нь биднэрт аливаа ажиллаа хийж гүйцэтгэх ч юм уу юмыг аливаа оновчтой хийгдчих ч юм уу тийм эсвэл өөрийгөө илүү одоо өөртөө урам өгч тийм урам өгт ч юм уу эсвэл одоо аливаа хийж байгаа зүйлийг маш илүү оновчтой хурдан хийгдчих ч юм уу тийм эсвэл ингээд одоо өөртөө үүссэн тэр айцаас болсон айц ч юм уу эсвэл ингээд алдаа гарах гэс гэт хүн ч айдаг шүү дээ. Тэгэхээр тэрнээс одоо зүхтахт ч юм уу тий тэрнийг даван туулахад стресс хүнд ашигтай байж болдго юм байна. А тэр тэгэл стрессээс гарсан тэр гормон ч юм уу тий биеийн тэр хариу үйлдэлүүд нь хүний эрүүл мэндэд бас тустай боломжтой юм байна гэдгийг одоо энэ ном янз бүрийн жишээнүүдээр харуулж байгаа. Тэгэхээр хэрвээ бид нэр стрессийг ингээд өөртөө зөвөр тий өөртөө оновчтойгоор тэр хариу үйлдлийг ашиглаж чадах юм бол тэр энэ яагаад тэгэхээр стресстэйс болоод хүний би ямар хариу үйлдэл үзүүлэхөө бид нэр өөртөө тэндээ контролд нь гэсэн үг байхгүй. Занал хийл гэж хүлээж аваад тэндээ стресстэйд тэндээсээ тэг сэтгэл санаа унаад тэгжихийн оронд тэрийг нь л өөртөө ашигтайгаар аливаа хийх гэж байгаа зүйлтэй тэ илүү хийхээр оновчтойгоор тэ эргүүлж болдго юм байна. Тэр нь ерөөсөө хүний өөрийнх нь тухайн стрессийг хүлээж аваад хариу үйлдэл үзүүлэх тэр хандлага бид нэр өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр тэгж чадах юм бол бид нөр өнөөдөр тэ одоо 50 насндаа зүрхтэй зүрхний шигдээс болчих уу эсвэл тэ стрессийг зөв ачаа одоо өөртөө ингээд зөвөр менеж хийгээд тэ 90 наслахгүй гэдгийн хооронд нь одоо яг үн дэглэгээ стрессийг яаж харсан тэр хандлах чинь одоо хамаарах юм байна. За тэгээ дараагийн бүлэг нь болохоор стресс хэрхэн бидрийг илүү бустай дотны харилцаа үүсгэхэд бустай одоо ойлголцох бустыг гүнлэг энэрэнгүй сэтгэлээр хандахад одоо туслах талаар гардаг л да.
Бид нар ер нь ингээд стресс гэрээ те ямар нэг юм болохоо айчгаар ингээд түнтэй юм ярихгүй болохгүй ч юм санагдал сайхан сэтгэл уудал суухгүй болтгүй. Энийг яг оо эргэтэй хүмүүс ч гэсэн тийм байдаг гэж ном дээр бичсэн байна л да. Наад чиний хувьд тийм үү те. Эргэтэй хүмүүс нь шууд уучд ингээд бодлоод хонсон шээ. Эсвэл тодорхой хэмжээгээр яарч тэрнээс чинь тэр дотор нь боглоод байгаа зүйлээ гаргадаг шүү дээ. Тий, хүнд хилэн гэсэн үг шүү дээ. Тий. Тий. Ярьж гар. Тий, тэр нь болохоор ингээд санаа болохоор биологийн хувьд стресс нь ажилладаг юм байна л да. Стресст жах үед хүний сайнс бүрийн гормон ялхараад тэгээд хүнийг илүү бусдтай нээлттэй, илэн даалангүй, тэгээд зоригтой бас ухаантай байлгах талаас нь ингээд ажилладаг юм байна. Тэгээд жишээлбэл түрүүн нагийн тайлбарлаадсан окситосин гэдэг гормон байдаг. Хайрын гормон тий. Энэ гормон стрессгүйд ялгардаг. Тэгээд ялгарсны хүчээр хүмүүс бас илүү энэрэнгүй хүндлэг ханддаг тий. Бас допамин гэдэг гормон ялгард юм байна. Энэ гормон болохоор аль нэгэн өмнө байгаа сад бэрхшээлийг даван туулаад илүү өөртөө ихтэй өөдрөг байхад тусалдаг юм гормон юм байна. Серотонин гэдэг бас гормон ялгардаг тий. Энэ гормон болохоор анхаарал төвлөрөх чадварыг нэлээд дээшлүүлж өгдөг, илүү ухаалаг шийдвэр гаргахад тусалдаг ч гэм. Бид нар нөгөө шалгалтын үед ингэ сандраал гэдэг тий. Гэтэл ингэ сандарчих хэрэгээрээ толгой айгүй ингэж хурц ажиллаад, жирийн үед хийж чадахгүй байсан тэр зүйлүүдээ ч гэсэн шалгалтын үеэр сайн хийдэг ч юм уу, сайн хурдан бичдэг ч юм уу тий. Хамгийн толгой дээдсэгтээ потенциалаар ажиллаж чаддаг сандрахын хаяраар ер нь ингэ стресстэй байх үед ингэж хүнтэй харилцах сэтгэл дотроо уудлах гэдэг чинь тэр стресстэй үед авч болох хамгийн тэм зүү арга хэрэгслүүдийн нэг юм байна л да. Калифорни их сургуулийн нэг туршилтаа юм л да. Тэгээд энэ нэлээ сонирхолтой хүмүүсийн ингээд аль нэг гэр бүлийнхаа гишүүнтэй цуг иргээд ингээд дуудсан. Тэгээд эрэнгүүт нь тэр гэр бүлийнхэн гишүүнийг нь бага хэмжээний хүчлэлтэй тогон цохиулдаг сандал дээр суулгаад тэр хүчлэлийг мэдрүүлдэг жижиг хэмжээний өвдөл мэдрүүлнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд ингээд гэр бүлийнтэй ээж чинь, аав чинь, эмээ чинь, өвгөө чинь эсвэл таханыч чинь ч юм уу ингээд өвдөл мэдрэх нэ. Энэ үед мэдээж хэрэгтэй хайртай хүн ингээд өвдөл мэдрэнгүүт тодорхой хэмжээнд та өөрөө ингээд жоох стресстэй шүү дээ. Стресстэй үедээ та гэр бүлийнхаа одоо гишүүний гарыг барьж болно. Эсвэл та зүгээр ингээд гарыг нь барихгүй өөрөө нэг стресс бол гэж нэрлэдэг атгаад ингээд жоох өөрийгөө тайвшруулдаг тийм зүйл хэрэгжилж болно. Найлын сонгох вэ гэд оролцогчтой сонголт өгсөн. Тэгсэн чинь зарим нь ингээд гэр бүлийнхаа гишүүний гараас сатгсан, зарим нь болохоор тэр стресс бол гэд бөмбөгийг ингээд татгсан. Тэгээд аль сонголтыг нь сонгосноос хамаарат тархинд одоо айцсан юм хэмтэн чинь яаж өөрчлөгдөж байгааг гэдгийг нь бас хэмжсэн юм байна л да. Тэгсэн чинь гэр бүлийнхаа гишүүний гараас сатгаж байгаа хүмүүсийн хань тэр амигдалаа айц мэдэрдэг тархины хэсэг нь илүү сул байсан. Харин өөрөө өөрийгөө тайвшруулах гад бөмбөг атгаж байгаа хүмүүсийн амигдалаа нь болохоор ерөөсөө өөрчлөгдөхгүй байсан. Өөрөөр хэлбэл айц нь ерөөсөө буухгүйсэн гэсэн. Тэгэхээр тэр стресстэй үедээ та тодорхой хэмжээнд арга хэмжээ авч болох хамгийн зөв арга чинь бусад хүмүүстэй харилцах, хүмүүстэй ямар нэгэн байдлаар холбоо харилцаа үүсгэх юм шүү гэж ингэж зөвлөсөн байгаа юм. Тэгээд энэний бас хамгийн зөв жишээ нь болохоор бусдад туслах гэж байгаа юм л да. Бусдад туслах, тусласнаар хүн айцаа зориг болгож хувиргадаг. Одоо ямар нэгэн болохгүй дээ гэж айжсэн сул талаа ч юм уу, сул дорой байдлаа өөдрөг байдал болгож хувиргаж чаддаг. Бас нэг юм үг байдаг шүү дээ. Хэрвээ та өөрийгөө зоригжуулахыг хүсэх юм бол бусдыг зоригжуулах хэрэгтэй гэдэг ийм философи хойдол нь яваад байгаа гэсэн. Жишээлбэл эхнэр нөхрөө алдсан тий, өвчнөр алдсан гэж билүүсэрсэн хүмүүсийн хувьд ямар нэгэн тусламж хэрэгтэй байгаа хүмүүсийг асарч тордох сувилах юм бол сэтгэл готролд орох магадлал нь багасдаг юм байна. Дээрэс нь нөгөө байгалийн гамшигт нэрвэгцсэн хүмүүс өөртөө адилхан байгалийн гамшигт нэрвэгцсэн хүмүүсийг хүмүүс ямар нэг юмжигээр туслах юм бол тэд нар өөрсдөө тэр байгалийн гамшигаас үүссэн янз бүрийн тийм сэтгэлийн одоо хямрал эмгэг гэхүүтэй тийм зүйлд өртөх магадлал нь бас багасдаг юм байна. Дээрэс нь одоо идэвхшүүч байна уу тийм томхон хавтартай ч юм уу тийм өвчний одоо онш сонссон хүмүүс хэрвээ сайн дурын ажил хийх юм бол илүү ингээд итгэл найдвар төрдөг, амьдралдаа ямар нэгэн байдлаар утга учир болж хардаг тэр зүйлүүд нь илүү ихсдэг юм байна. Харин эсэргээрээ хэрвээ та ерөөсөө хинт ч тусалдгүй зөвхөн ингээд өөрийнхөө бор аймаа борлуулаад явчихдаг хүн байх юм бол ямар нэгэн стресстэй одоо байгалийн гамшиг ч юм уу, өвчин зовлон ч юм уу тулгарх юм бол тэрнээсээ үүсэх өөхөх магадлал гэж байгаа юм л да шууд. Хөөх магадлал нь болохоор шууд 30% өндөр байдгаа. Бусад тусалдаг хүнийг бодоход
тусалдгүй хүн стрессээс болоод тий эрүүл мэндийн ингээд муудаад үхэх магадлал нь бүр 30% илүү байдаг гэдгийг хэлж байгаа юм л да. Тэгэхээр бусдад туслах гэдэг бол маш чухал. Бусдын төлөөчдөр, өөрийнхөө төлөөчдөр, өөрийнхөө эрүүл мэндийн сайн сайхан төлөө бусдад туслах гэдэг бол айгүй чухал зүйл юм байна. Тэгээд хүн бусдад туслах хэрэгтэй, дээрээс нь бусдад тусалж чаддаг. Ялангуяа хамгийн тэр хэцүү стресстэй нөхцөл байдал ч гэсэн хүн бусдад туслах бүрэн боломжтой, бүрэн чадамжтай байдаг гэж энэ тайлбарсан байгаа. Жишээлбэл одоо шоронд байгаа хүмүүс бас ажиглал явуулсан юм байна л да. Тэгсэн чинь шоронд байгаа хүмүүсийг ингээд шоронд ч дээ ингээд хүн болох өөрөө амиа хуваачихгүй бол эрүүл сарлах ухаантаар гарч ирдгүй байх гэсэн тийм бид нар ойлголттой байдаг шүү дээ. Гэтэл шоронд хамгийн бие муутай, бусдын туслалцаа хэрэгтэй, асрамж хэрэгтэй тийм хүмүүс нь сайн дураараа тусалж болно гэд нэг тийм хөтөлбөр явуулсан юм л да. Тэгсэн чинь тэр хөтөлбөрт аягүй олон шоронгийн бусад ингээд харигдлууд нь сайн дураараа оролцоод асрамж тусламж хэрэгтэй байгаа хүмүүсийг асраад амьсгалаа хураагцсан мөч хүртэл нь хажууд нь байгаа ингээд гарын натгаад тэгээд баг ингээд бас шээсийн хүртэл ингээд солиод ингэжсэн хүмүүс аягүй олон байсан. Тэгэхээр бид нар сансныг бодвол тээ өөртөө хүнд хэцүү нөхцөл байх тусмаа энэ стресс гэдэг гормон яачаар бид нар бусдад туслах чадамжтай байдаг. Бусдад туслахыг эсрэгээр хүсдэг юм байна. Бусдад туслахыг хүсдэггүй нөхцөл байдал нь болохоор юу байдаг вэ гэхээр хүн нөгөө биел ганцаараа зовоод байна. Биел юм шүү гэд ингээд бодчих нөхцөл ингээд тотгошоогоо болоод өөрийгөө ингээд бусдаас хаах юм нөхцөл байдал үүсдэг. Тэгэхээр тэр нөхцөл та ганцаараа зовж байгаа юм биш ээ гэдгийг нэгдүгээр нь мэдрэх хэрэгтэй. Танаас илүү янз бүрийн зовлонтой хүмүүс зөндөө байдаг. Хүн болгон тодорхой хэмжээгээр янз бүрийн хэлбэрийн зовлон байдаг юм аа. Анзаарах хэрэгтэй. Ер нь бол мэдэж авах хэрэгтэй. Өөрийн биеэр ингээд эргэн тойронд хараад мэдрэх хэрэгтэй. За хоёрт нь болохоор өөрийнхөө тэр стресстэй санаа зовж байгаа ч юм уу одоо таны стресстүүлээд байгаа зүйлийн хадлаар маш илэн далангуу ярилцах хэрэгтэй. Та илэн далангуу ижиж бусдыг илэн далангуу яриулж бусад хүмүүс ч гэсэн тэр зовлонтойгоо тодорхой хэмжээнд стресстэй байгаа гэдгийг та мэдрэх болно. Угаасаа одоо introvert гэж ярьдаг ч дутгшоогоо хүн байсан ч гэсэн энэ аргыг хэрэгснээр жирийн илүү нээлттэй хүнийг бодох юм бол илүү үр дүн авчирч болдго юм шүү. Тэгэхээр би угаасаа дутгшоогоо хүн стресслэе гэж нэг хүмүүстэй илэн далангуу болчихгүй гэж бодож байгаа тэр чинь эсэргээрээ шүү гэдгийг энд бас сануулж хэлсэн байгаа юм. Тэгээ хамгийн сүүлд нь та ер нь ингээд амьдралаа илүү бусдын төлөө болгож чадах юм бол заас жагтай амьдралыг туулах магадлал илүү өндөр шүү. Тэгээ ингээд зөвхөн хэрвээ та харамаа бодоол бусдад өөрийгөө илүү гэдгийг харуулах гал өрсөлдөж амьдрах юм бол та хизээ нэгэн цагт ядарнаа, сэтгэл гутралд орноо. Харин таны амьдрал чинь, таны хийж байгаа зүйл чинь тодорхой хэмжээнд одоо бусдын сайн сайхны төлөө байх юм бол та өөрийгөө ч хөгжүүлэх нь байна. А дээрэс нь бусдад ч туслах нь байна. Хоёр зүйлийг зэрэг одоо биелүүлж чадах нь байна. Тэгэхээр таны амьдралын чинь зорилго зөвхөн өөрийнхөө төлөө биш тодорхой хэмжээнд бусдын төлөө байх юм бол илүү үр дүнтэй шүү гэж ингэж зөвлөсөн байгаамаа. Тэгэ энэ дээр бас нэг жишээ гаргаж хэлсэн болохоор автобусны жолоочтой шүү дээ. Автобусны жолоочдын ингээд та ажлыг бодох юм бол өдөр тутмаас тийм уйдахтай нэг л явдаг самаараа яваал нэг л одоо автобусаа жолоод бол уйдахтай юм шиг санагдаж магадгүй. А тэгэд нэгэн ингээд хотод аягүйх тийм автобусны доторх гинт хэрэгсээд исэн байна л да. Тэгээд энэ автобусны жолоочдыг энэ автобусны доторх гинт хэрэгээ одоо яаж ингэж басгах вэ? Тэнд нь яаж туслуулах вэ гэдэг ингээд нэг төсөл хэрэгжүүлээ. Тэгээд автобусны жолоочдоос асуусан юм байна л да. Зорчигчд танаас юу хүсэж байгаа гэж бодож чинь та зорчигчдод одоо аюулгүй зорчигчд нь яаж тусалж чадна гэж бодож чинь гэдгсэн чинь тэд нар ингээд анх удаа тий миний энэ хийж байгаа ажил чинь одоо бусдын сайн сайхны төлөө аюулгүй байдлын төлөө айн насны төлөө маш тийм чухал ажил юм биш үү гэж анзаарч хэлсэн байгаа юм байна л да. Тэгээд тэдрийн гаргасан санаа нь болохоор за бид нар жишээлбэл ингээд наад зах нь ингээд хүмүүсийг орж ирэхэд нүдрүүнд хараад ингээд мэдлж авах юм бол автобусны дотор хүн болгон энэ жолооч намайг харж байгаа гэдэг тэр мэдрэмжийг аваад ямар нэгэн буруу зүйл хийх магадлалтай хүн байх юм бол тэр магадлал нээрээ буурдаг ч юм уу. Тийм байдлаар ингээд тэр гемт хэрэг нь бол тэр хотод тасар ихе буурсан юм байна. Автобусны дотрох гемт хэрэг. Тэгээд дээрэс нь хамгийн гол нь автобусны жолоочт мэн тэр автобусны жолооч гэдэг мэрэгчлээ шаал өргөнцгөөс нь харж хэлсэн. Тэр мэрэгчний илүү өөрсдөө нутгах учиртай гэгээлэг болж харагдаж хэлсэн юм байна. Тэгэхээр
дээгээ маш сонирхолтой жишээ нүүд өглөөлдөө бас бусдад тусалчих нь тусалж байгаа юм тийм ээ, ялангуяа одоо шоронд байгаа хүмүүс ч юм уу тийм. Тэр нь ингээд өөрт нь ингээд маш хэрэгтэй тийм ээ, тусалдаг гэдгийг сая ярьлаа штэ. Аа тэрийг ярьснаас бас нэг жишээ заавал хэлмээр санагчлаа л да. Тэгэхээр бид нарт яг хэдхэн өдрийн өмнө нэг манай нэг сонсогч бас ингээд бас нэг сонирхолтой захиа ирсэн байгаа тийм. Тэгэхээр тэр маань 427 дугаар нээлттэй хаалта 20 ангиас бичсэн байгаа. Тэгэхээр тэр 20 ангид ингээд залуучуудад аналог подкастыг одоо сонсдог тэр боломжийг нь олгож байгаа юм байлаа. Тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн бас тэр цагаа ашиглаад хүүхдийн хөгжлийн талаар ч юм уу бас янз бүрийн сонирхолтой одоо бидний уншсан номнуудаас танилцуулж байгаа юм байлаа. Тэр энэ нь бас бидний хувьд бол айгүй тийм бас сонирхолтой сэтгэл хөдлөсөн мессеж байсан. Шоронд ажилладаг залуу нь манай подкастын сонсогч юм байлаа, байнгын сонсогч. Тэгээд шоронгийн шоронд байгаа залуучуудад яагаад сонсогч болохгүй гэж. Тэгээд интернет байхгүй ч гэсэн офлайнаар аваад бүгдэнд нь сонсох боломжийг олгож байгаа юм байлаа. Тэгээд дээрэс нь бас нэг санал төвшүүлсэн нь одоо бас тэдний санаачлагаар номтой нөхөрлөх ингээд аян өрнүүлээд 2 дахь аянаа энэ жил хийж байгаа юм байлаа. Тэгэхээр тэр ханд аянд нь бас аналог подкаст бидний зүгээс оролцох сонирхолтой байгаа. Тэгэхээр сонсогч та бүхэн ч гэсэн бидний энэ одоо явуулах тэр одоо join хийх аянд нь бас нэгдэрээ бас өөрсдийнхөө гэртэй байдаг те өөрт чинь нөлөөсөн ч юм уу бас хүнд нэг хүн тэр нэг хүн уншаад ч гэсэн мэдлэг болоод аваасаа гэж бодсон номнуудаа бас энэ бидний аянд нэгдэж хандуулаараа гэж хүсмээр байна. Тэгэхээр энэ дээр аналог подкаст сонсогчтойгоо хамтраад бас сонирхолтой нэгэн хэдэн номыг цуглуулад те энэ аянд нэгдээд тэр шоронд байгаа залуучууд унших боломжийг нэг олгох юм бол бас яг энэ номон дээр одоо гарсан шиг те ингээд хүн бусад хүмүүс тус болох нь эргээд танд ингээд таны эрүүл мэндтэй сэтгэл санаа хандлагад чинь бас тус болдог шүү гэдгийг энэ одоо энэ номоор бас ингээд батлаад гаргаж ирж байна. За одоо нэлээ хазаачих шиг боллоо. Тэгэд энийг төгсгөлд нь бид хоёр дахиад ярилцах болно. За тэгээд 6 дугаар бүлэг рүүгээ оръё. Тэгэхээр 6 дугаар бүлэг маань How adversity makes you stronger буюу хэрэг одоо хүний амьдрал тохиолдож байгаа янз бүрийн гашуун үйл явдал те хэцүү одоо үйл явдал хэрхэн таныг илүү хүчтэй, илүү сэтгэлийн тэнхээтэй болохыг тус болдог вэ гэсэн бүлэг байгаа. Тэгэхээр хүний амьдралд одоо баян болохоор янз бүрийн одоо үйл явдал тохиолдог те одоо юу гэдгийг одоо ойр дотныхоо хүн нас барах ч юм уу эсвэл ингээд гэрн шатах ч юм уу юу ч байж болно те одоо хүнд өвчин тусах ч юм уу хүний амьдрал баян л юм чинь янз бүрийн одоо үйл явдал тохиолддог те. Тэгэхээр энэ хүний амьдрал тохиолж байгаа гашин үйл явдал нь буцаад эргээд тэр хүнийг илүү сэтгэлийн хаттай тэнхээтэй болгох гот буцаад тэр хүнийг амьдралыг үзлийг нь одоо утга одоо илүү өөрчлөхөд амьдралыг нь утга учиртай болгоход сэтгэл одоо хангалуун байдлыг нь бас илүү болгох гот ингээд тус болж болно. Тэгээ одоо урд нь бас нэг номон дээр гарч ирсэн санагдчихээн аз жаргалын давуу тал гэх ном төр хүнд ингээд янз бүрийн азгүй явдал тохиолдож ч юм уу те ингээд хүн ингээд унж байгаа юм шиг боловч те тийм азгүй явдал тохиолдоод нэгэнд унж байгаа бол доошо биш дээшээ унах гэдэг санаатай энэ бол яг ойрхон санаалтаа те хүний амьдрал тохиолж байгаа тэр гашуун үйл явдлыг өөртөө илүү хэрэгтэй ашигтайгаар ингээд эргүүлэх тэр сэтгэл зүйн хандлагыг энэ дээр яриад байна л та. Тэгэхээр энэ дээр бас нэг сонирхолтой судалгаа хийсэн байгаа юм л да. Хүнд одоо хүний амьдрал тохиолж байгаа тэр гашуун үйл явдлууд нь хүнд одоо хүний эрүүл мэндэд те амьдралын сэтгэл хангалуун байдалд нь урт хугацаанд хэрхэн нөлөөлдөг вэ гэдгийг харахаар судалгаа хийж үтсэн байгаа юм. За тэгээд тэр судалгаанд оролцсон хүмүүсийн те одоо яг 4 жил ажиглалтаар аваад үцхэд хүний амьдрал тохиолдсон тэр одоо гашуун үйл явдал буцаад тэр хүний одоо сайн сайхан байх хоёрын хооронд нь ямар одоо relationship буюу харилцаа байна те энэ нь одоо сүрэг харилцаа юм уу эерэг харилцаа юм гэж үтсэн байл та. Гэтэл энэ нь ингээд U shape буюу ингээд одоо монголоор E үсэг шиг те дээрээс доошоо тэг буцаад дээшээ ийм харилцаатай юм байдаг юм байна. Тэгэхээр тэр нь юу гэсэн үг вэ гэхээр нэг тийм ямар нэгэн гашуун үйл явдал тохиолдохгүй тэр хүмүүст те ямар ч тийм тохиолдоогүй тэр хүмүүст нь
илүү одоо сэтгэлээр унтсан эсвэл эрүүл мэндийн асуудалтай эсвэл амьдралдаа тийм аз жаргалтай сэтгэл хангалуун биш байсан байна. Эсэргээрээ одоо тэр хүний амьдралд маш их одоо гашуун үйл явдал тохиолдсон хүмүүс нь бас яг тийм амьдралд нь одоо сэтгэл санаагаараа унтсан тийм амьдралд нь болж байгаа бүтж байгаа юм байхгүй амьдралтаа аз жаргалгүй эрүүл мэндийн асуудлаатай. Харин эсэргээрээ тийм дундаж тийм одоо moderate буюу тийм дундаж гашуун үйл явдал тохиолдож байгаа тэр хүмүүст нь болохоор илүү сэтгэл санааны өйдрөг эрүүл мэндийн асуудал багтаа тэгээд амьдралдаа илүү сэтгэл хангалуун аз жаргалтай байсан байна л да. Тэгэхээр энэ юу гэлээд байна вэ гэхээр хүний амьдралд бас тийм гашуун үйл явдал ч юм уу тэднэр ингээ бас байж ач тэгээд тэр нь тэр чинийгэрээ хүн илүү сэтгэлийн хаттай болж амьдралын утга учир одоо бүх юм нэгэ бүтээдэх юм бол амьдралын утга учир бодохгүйгээр харин ч илүү бүр депрессэн болчихдг юм байна. Болох багдлал өндөртэй те. Харин ч одоо тохиолдож байгаа ямар нэгэн тийм дундаж одоо маягаар те амьдрал тохиолдож байгаа тэр гашуун үйл явдлуудыг хүн илүү өөрийгөө сэтгэлийн хаттай болоход эсвэл амьдралыгаа утга учирыг олоход те ашиглаж ингээд чадах юм бол эсвэл тэр тал тэр хандлагаар нь ингээд хариу үйлдэл үзүүлж чадах юм бол тэгээ буцаад эндээс гарсан стресс юм ч юм уу те хүнд ингээд давуу тал болох боломжтой гэсэн санааг энэ дээр хэлж байгаа. За тэгээд энэ дээр урд нь бас Carol Dweck-ийн mindset буюу хандлага гэсэн ном дээр гарч ирсэн нэг концепт байгаа те growth mindset буюу дээгүүр төрөн бас дурдах шиг болсон те өсөн дэвжих сэтгэлгээ гэдэг. Тэр өсөн дэвжих сэтгэлгээ хандлагыг ингээд бид нөө өөртөө төлөвшүүлж бас ингээд чадах юм бол аливаа гарч байгаа бэрхшээл ч юм уу тэрнээс үүссэн стрессийг бид нэр өөртөө илүү давуу тал болгоод те одоо аливаа даваагтай даунд гарахад тэрнээсээ илүү өөрийнхөө бас илүү хөвлөбөр болох гэд одоо ашиглаж болноо буюу одоо adversity буюу те одоо хүний амьдрал тохиолж байгаа гашин зүйлийг илүү боломж болгож боломжинд одоо эргүүлж хэсэг боломж болгож харж болно гэсэн санаа явж байгаа маа. За тэгээд энэ дээр бас нэг одоо хэлж байгаа бас сонирхолтой санаа нь бусдын түүхийгтэй өөрт бас ингээд хуваалцах хэрэгтэй. Бид нэр ер нь телевиз үзэх тусмаа улам стресс тэтг юм байна. Яагаад гэхэлэр телевизээр явж байгаа мэдээнүүдийн ихэнхэн дандаа болох бүтэхгүй зүйлийн талаар тийм. Яагаад гэхэлэр тэр нь илүү хүний гарал татдаг учраас. Тэгэхээр зарим судалгаанаас ингээд харахад тийм 2014 оны Америкийн насан турш хүмүүс дээр хийсэн судалгаанаас харахад хүмүүсийн одоо айц ч юм уу тийм эсвэл уур уцаарны хамгийн одоо мундаг таадаг таамаглал нь юу нэг вэ гэхээр тэр хүн хідэн цаг телевиз үзснээс одоо гаргаж ирж болдго юм байна. Тэр юу гэсэн үг вэ гэхээр тэр хүн телевиз үзэх тусам одоо айцтай болно, хүйцтэй болно те ингээд одоо тэрнээсээ болоод улам стресстдг юм байна. Тэгэхээр бид нэр ингээд телевиз үзэх тусмаа улам стресстнэ гэсэн үг. Тэр бол ингээд айгүй хүн болгонд баг ойлгомжтой багт. Яг гэвэл телевизээр явж байгаа мэдээлүүд их ингээд дандаа сөрөг байдаг. Тэгэхээр энийг бас нэг засах ч юм уу те нэг зүйл нь restorative journalism буюу те илүү тийм одоо гэгээлэг одоо сэргээх өгүүлбэрийг бичих ёстой гэж байгаа. Тэгэхээр хүн ингээд одоо сөрөг зүйлийн талаар мэдээлж байна. Гэхдээ тэр сөрөг зүйлээс гарсан те одоо хүмүүс одоо жишээлбэл хүний амьдралд нэг одоо байшин шатсан байгаад те буцаад арт иргэдэн тэр хүмүүс туслаад дахин байшин гэмэл улам гой барихт нь тусалсан ч гэдэг юм уу. Байшин шатлахаас илүү тэрнээс болоод ямар одоо эрэг үрдүн гарч болсон юм бэ хүмүүс яаж тэн дээр сэтгэлийн хат үзүүлсэн бэ гэдэг тийм мэдээллүүдийг нь илүү бас ингээд явуулж өгөх юм бол тэр нь ингээд олон нийтэд масстаа бас нөлөөлөх боломжтой илүү эргээртэй. Тэгэхээр надад бол энэ айгүй таалагдсан. Тэр Монголд ч гэсэн бас мэдээлүүд маш их сөрөг мэдээлэл их явдаг те тэр чинийгээр хүмүүсийг деми стресдүүлдэг те. Тэгэхээр тэрнээс илүүтэйгээр бас мэдээллийг нь тэм илүү хүмүүсийг сэргээх эрэг өгүүлбэр рүү ингээд ойртуулах тусам хүмүүсийн тэр стрессийг масын оо нийгмийн стрессийг оо багасгах те боломжтой. Үүнийхээ хажуугаар хүн болго ингээд хүн ингээд альва зүйлээ бат бэрхшээлийг даваа туулаад амжилтанд хүрсэн хүмүүсийн түүхийг сонсох дуртай байдаг те. Яг тэгэхээр бас энэ нь тэр хүнд оо инспирэшн өгдөг юм уу те. Бас арай ондоо зүйлийг ондоо өнцгөр гэгээлгэр харах тэр боломжийг олгодог учраас энэ нь бас айгүй чухал зүйл юм байна. Тэгэхээр өөрийнхөө тийм гой гэгээлэг түүхийг амжилтын түүхийг бусадтай бас ингээд хуваалцж байгаасаа. Тэгээд тэр нь бас яг гэвэл олон хүмүүс үнэхээр сэтгэл зүйн талаас ч гэсэн нөлөөлдөг учраас
бас хэрэгтэй зүйл юм аа гэж яг энэ бүлэг маань өндөрлөж байна. За тэгээд хамгийн сүүлийн бүлэг дээр болохоор энэ номны одоо дүгнэлтүүд тий. Стресс бол үргэлж муу байдгүй юм аа. Хэрэв та стрессийг ашиглаж болох зүйл, түүнээс суралцаж болох зүйл гэж үзэх юм бол үнэхээр түүнээс суралцаж чадна. Дээрэс нь энэ стрессээ сайлгарч байгаа биологи энэ гормонуудын нөлөөгөөр тий бас бустай дотны харилцаа үүсгэх, бустад хүнлэг инэрэнгүү харилцах тэр суурийг тавьж болно. Тэгээ хамгийн сүүл наги саяллаа. Илүү өөртөө ихтэй амьдрал бууж өгдөггүй хүчтэй хүн болох тийм чанс гэж бас харж болох нэ. Тэгэхээр өнөөдрөөс эхлээ та юу хийх хэрэгтэй гэхээр за стрессэж болно тий. Заавал зориуд стресс гэдэг байгаа юм биш. Стресстэйг ямар нэгэн тийм зүйл гараад ирэх юм бол за би энэ стрессийг ямар аргаар ашиглах юм бол өөртөө авчрах вэ гэж харах хэрэгтэй байна. Ямар хариу үйлдэл үзүүлэх вэ гэдгээ өөрөө хамгийн гол нь тодорхойлох хэрэгтэй тий. Тэр одоо тэрнээсээ болоод стресстэй, тэрнээсээ болоод гуйнаал готрал тий. А өөрийгөө голоот тий. Тэрнээсээ дордох уу эсвэл стресст чинь миний би ингээд реакцлж байгаа юм байна. Тэгэхээр одоо би нэг тэгвэл яаж ихэн зүг ашиглаж болох вэ? Тэгэхээр энэ бол таны хариу үйлдэл үзүүлэх бол өөрийн чинь хувийн сонголт байдаг шүү. Тийм учраас стрессийг өөртөө давуу тал болгож ашиглах боломжтой. Тэр нь янз бүрийн хүнд та давуу эрүүл мэндэд сэтгэл зүйн талаас нь гэх мэтчлэн давуу талыг үүсгэх боломжтой гэж одоо энэ ном манд маш олон бас сэтгэл зүйн судалгаан дээр үндэслэн бичсэн одоо хэлсэн бид бүхэн зөвлөж байна тий. За тэгээ энэ хүрээд энэ хүн ном маань өндөрлөж байна. Та бүхэн бас стресс гэдэг бидний илүү сөрөг утгатайгаар хардаг зүйлийг бас давуу тал болгож ашиглах боломжтой байна. Энэ бол хандлагын зүйл юм байна гэдгийг ойлгосон болов гэж найдаж байна. Тэгээ бас хамгийн сүүлд нь хэлэхэд бас яг түрүүн нөгөө дурдсан хорь хангид бид нэр бас ном хандуулахар цуглуулна. Энэ аяныг эхлүүлэн. Тэгэхээр сонсогч та бүхэн бүгдээрээ бидэнтэй нэг дээрээ те. Тэгэхээр одоо хоригдож явах үедээ ч гэсэн тэр хүмүүс өөрсдөө засахад өөрсдийнхөө сэтгэлцэн бас хөгжүүлэхэд те одоо бид хүн өөрийн тусыг бас хүргэх боломж шүү гэж хараасаа гэж бодож байна. Тэгэд номоо яаж цуглуулах талаар бас эргээд бид нар хоорондоо ярилцаж байгаад вебсайт дээр эсвэл нөгөө пэйж дээр вебсайт тийм үү? Вебсайт гэвэл пэйж манай Facebook пэйж бас инста дээр тийм тэгээ сошиал айгу дараа танаас мэдээл хүргэх бол тийм. Тэгээд стресстэйгээ нөхрөлцгөө. Стресстэй юм бол стресс айлг болох биш. Энэ стрессээс би юу сурсаж болох вэ гэдэг талаас нь өнөөдрөөс эхлээд илүү гэгээлхээр харцгаагаарэ гэж бариалах байна. За гоё байлгаар төгсгөлөө. Тэгээд эцэст нь эрүүл мэндийн эрүүл амьдралын хэм маягийг дүгэцгээе. Эрүүл мэндийн чанарыг хэрхэмлэгч подкастын маань ерөнхийдөө тэтгэгч Think Pharma энэ хүү дугаарыг үүсгэсэн. Тэгэлээ бид хүнд тавд байла. За та бүхэн энэ удаагийн дугаар таалагдсан гэдэгт найдаж байна. Дараагийн дугаараараа туслая. Түр баяртай. За түр баяртай.